цахилгаан тамхины татварын асуудлыг уг нь хуулийн төслийн нутгад төсвийн байгууллагууд бол оруулсан байгаа юм. Энэ дээр нэг яаралтай яг төсвийн тодтолтын үеэр оруулаад хилцээд батлаад явуул яасан бэ? Нэгдүгээр асуудлын үе гэхээр одоо тэр цахилгаан тамхи чинь бол насан туршиагүй хүүхдүүд цахилгаан барааны дэлгүүрээс түүцнээс ав татчихэ. За одоо эцэг ихэ зэр тамхи зар тэр нөгөө тамхины зөвшөөрөлгүй байгууллагууд одоо тэр тамхийг зарж байна гэсэн үг байхгүй. За дээрэс никотинтэй холбогдлоотойгоор датвараа төлөхгүй байгаа. Тэгэхээр асар хямдхан байна. Тэгээ хүүхдүүд асар хэмжээгээр татчихээн. Сайн өөрчлөлт төрийн ордонд хүртэл татаа суучин. Тэгээ тэрийг бол тамхины хяналтын хуулиар тэр нөхрийг торох боломжгүй л байхгүй жишээлбэл. Тэгэхээр энэ цахилгаан тамхитай холбоотой асуудал тэр нэг тэр датвартай холбоотойгоор тамхины хяналтын хуульд томруулах байдал тэр нэг яаргалд арга хэмжээ авах талаар хүсгэсэн юм аа. Сангийн яамны төсвийн орлогын хэлцээнд дараа хэлмүү. За нэгдүгээр асуултын үед бол гишүүний санаачилсан энэ онцгой албан тэрийн хувьд холбоотой юм дээр засгийн газраас сангийн яамнаас бол саналаа өгсөн. Тэгээ улсын хурлд өргөн баригдсан байгаа гэж ойлгож байгаа. А яг хилцэх асуудлын үед бол бидний үед тэр чуулганы дэгийн хуулиар бол зохицуулагдсан юм уу хаа. Энд дээр бол бид нар бол таталцах зүйл байхгүй. Зарчмын үед бол дэмцсэн юм байр суртаа байгаа.